Хүмүүсүүд ямар амгалан алдхыя. Одоо ч нохоон дуурдсан үед ч биш нэг олон юм ярих сонирхол алгал байна. Тэгээ юм асуулч би хариулнаа. Уцахгүй шүү. Тэгээд нэг хэлэх нэг чуулганы энэ ихэн дээр нэг хэлэх нэг шаардлагатай нэг хоёр юм гарчаад байна. Одоо бол яг вэ? Уг нэг хэлэх сонирхолгүй байгаа нь улсын их хурал засгийн газар одоо сонгууль ойртсон хийх ёстой юм байсан бол хийсэн байх ёстой, хийж чадаагүй бол чадаагүй, одоо ингээд шаригдаад орно. Засаж залруулах гээл, шүүмжлэх гээл, одоо нэг л гой үрдэн гарах гээд одоо тийм юм бол баг. Тийм учраас иргэд сонгогчид бол дүнгээ тавих гээл хүлээгээд байгаа. А миний гол өнөөдөр хэлэх гэж одоо хэлцэх асуудалд оруулаасаа гэж хүсэж байгаа нэг зүйл байна. Жижиг юм гэж битээ бодоосаа өчигдөр энэ ордны одоо энэ хаалганаас 50 метрийн цаана байгаа үүдээр явж байгаа нэг 6 сар болж байгаа нэг эмэгтэй хүнтэй тэр эмэгтэйтэй би уулзлаа. Уу яагаад ингэ удаад байна? Нэг ваахан самбар тавьчихсан. Сухбатар аймгийн хүн юм бэ? Инх цэцэг гэж хүн бэ? Би чамруу утсаар ярина шүү гэсэн. Ээ ах минь одоо хар мянган хүн өр зээлгээд утсаар ярих чадахгүй байна л гэсэн. Юу болсон юм бэ гэсэн. Би төрийн буруутай үйл ажиллагаанаас болоод хохирцсан байна. Тэр машин дотор миний охин байгаа. Би 6 сар одоо машин дотор амьдарч байна л гэсэн. Миний хэлэх гээд байгаа нь минийхөө яаж туслах вэ гэсэн. Уу ах минь та тэр чуулган дээр ихэнд нь хилдэг үг байдэн гэсэн. Та энийг нэг хэлж тэр яам тамгын газар эсвэл одоо агентлаг нь надтай ярьж нэг уулзаад өгөөч ээ. Одоо би бас энэ асуудлуудаа яримаар байна. Тэнгэр хол газар хатуу болчиход байна л гэсэн. Энийг би уламжилж өгч байна оо эрх баригчд минь. Тэр инх цэцэг гэд хүнтэй одоо их хурлын дарга үүрэг даалгавар болгоод эн чинь бид чинь ард иргэдийн төлөөлөл шүүд. Засгийн газрыг бол ард түмэн сонгоогүй. Ерөнхий сайдыг. Яамдуудын сайд нарыг. А улсын их хурлыг бол ард түмэн сонгосон. Тэдэнд нэг хэлж өгч туслаач гэсэн нэгдүгээр асуудал байна. А хоёрдугаар асуудал. Би одоо өмнөх дөрөвдүгээр өдөр баг чуулган дээр үг хэлж яагаад бас үгээд аслуулчихсан юм. Одоо гүцээгээд хэлий. Өнөрөө сэтгүүлч үлсгэлэн зарлаад эхэллээ. Тэр нь би одоо тэр хувь хүний тухай яриагүй. Сэтгүүлч сайд хоёр хоорондоо үзэлцсэнэ гэдэг бол хитгэ өдрийн өмнө хүний эрхийн одоо хүндэтгэлийн чуулган бид хийсэн шүүд. Энэ асуудал дээр яадагч вэ? Сэтгүүлчийн зөв байж тараал гэж би итгээд байгаа. Тэгээ энэ асуудлыг одоо хүний эрхийн хууль тогтоомжуудын хэрэгжилтийн талаар улсын их хурл дээр бас Цогтбаатар дарга одоо хуульчин байнгын хорооны дарга байгаах сонсгол хийж энийг нэг тийш нь болохгүй нийгэм хоёр талдаа хуваагдчихад байна. Нийгэм ороо босгоо энд үүнж байна гэдгийг улсын их хурл дээр бас авч үзэж ярьж тэр тусгай байнгын хороод нь энийг нэг ярилцаж сонсгол хийх юм уу? Улсын их хурлын хяналт шалгалтын тухай хуулийнхаа дагуу эрх намдагтнууд ялангуяа сайд нар эрх мэдлээ хэтрүүлж хүний эрх зөрчих вэ гэдэг энэ асуудлаар улсын их хурал зүгээр дүлийтэн байж болохгүй гэдэг ийм байр сууриа илэрхийлж байна. Тэгээ холбогдох байнгын хороод болон холбогдох одоо газрууд нь би бас бичгээр албан бичгээр хандсан байгаа. Энийг улсын их хурлын чуулган дээр одоо бас энэ хэлцэх асуудал дээр оруулж өгөөч гэдэг хүсэл тавьж гишүүдэд уриалж байна. За одоо